Монгол их хурл үндэрлсэний дараа Монгол Ардын хувьсгалт ном бага чуулганыхаа төвийг зарласан. Монгол Ардын намын удирдлага бүтцээрээ өөрчлөгдсөнтэй холбоотойгоор хоёр нам нэгдүү гэдэг асуудал дахин яригдаж эхэлжээ. Монгол Ардын намын даргаар Мэ Гомбын инх бол сонгогдох нь тодорхой болсон цагаас хоёр намыг нэгдүү гэдэг асуулт дахин сөхөгдсөн. Монгол Ардын намын даргаар хоёр дахь удаага сонгогдож байгаа инх болтыг Монгол Ардын хувьсгалт намын дарга инх хоёр анх улс төрд хөтлөн оруулж ирсэн гэдгийг хүмүүс мэднэ. Хотын дорогоор ажиллаж байсан инх бол тухайн үед улс төрд хүчээ авчсан байсан. Инх хоёрын дэмжлэгтэйгээр улс төрд орж өөрийн гэсэн байр суурийг эзэлсэн улмаар хотын практик эзлэсний 13 гэгчлэн баяр нямдурж нарын эсрэг чиглэсэн бүхэл үйл ажиллагаанд оролцож манлайлж байлаа. Инх бол дүүнийхээ үр дүн хүртэж хуучнаар Монгол Ардын хувьсгалт намын дарга ерөнхий сайдаар ажиллаж байсан билээ. Тиймээс инх бол улс төрд ямар ч хүчгүй болсон Монгол Ардын намыг энэ намаас нэхэлсэн инх хоёрын намтай нэгдэх болов уу гэсэн асуултыг нийгэмд бий болгоод байгаа. Намуудыг нэгдэх цаг болсон гэдгийг улсын хурлах Монгол Ардын намын бүлгийн гишүүд хэлж байгаа. Харин Монгол Ардын хувьсгалт намын ерөнхий найрамдлын дарга ийм тайлбарыг хийж байна. Монгол Ардын намтай түншлэн Монгол Ардын намын шинэ удирдлагуудтай бид Монгол улсын нийтлэг ашигт төлөө улсын хурлын хэмжээнд түнчлэн хоёр намын хооронд хамтын ажиллагааны хүрээнд идэвхтэй хамтарч ажиллах үү таалга нээлттэй юма гэдэг асуудал нь бол тодорхой байгаа. Харин хоёр намын нэгдэх нийлэх тухайн асуудлыг бол тодорхой үе шатаар тодорхой цаг хугацааны хүрээнд мэдээж одоо энэ асуудал байнга яригдах байх. Гэхдээ энэ асуудал нь бол өнөөдөр тулгымцсан асуудал бишээ. Хамтын ажиллагаа харин тулгымцсан асуудал мөн байхаа гэж ингэж хэлмээр. Хэдийгээр Монгол Ардын хувьсгалт намын зүгээс нэгдэх тухай яриа хэлцээр байхгүй гэж байгаа боловч нэгдэх шаардлага хоёр намын аль альанд нь бий. Иймээс шударгаас эвчлэгийг засгийн газраас гаргах тухай бор шүүх зүгээр ч нэг нисгээгүй. Засгийн газраас шударгаас эвчлэгийг бүрдүүлж байгаа сайд нар гарах эсэх тухай асуудал яригдав. Албан ёсны ийм асуудал манай намын хүрээнд болгохт яригтаагүй. Ер нь засгийн газрын цаашдаа тогтвортой ажиллахын зүйтэй гэсэн байр суурьтай байдаг. Хамгийн гол нь хоёр намыг иргэн нэгтгэх асуудал ерөнхийлөгчийн сонгуулийн өмнө яригдж байсан ч Монгол Ардын намын талаас нэгдхийн төлөө хүч харам зүтгэх нөлөөлөл байгаагүй гэхэд болно. Харин энэ удаа инх баяр инх болд нарын хооронд үүссэн эртний зангилаа намуудыг иргэн нийлүүлж магадгүй юм а. Гэхдээ инх болд намынхаа ирээдүг бодод Монгол Ардын хувьсгалт намтай нэгдлээ гэхэд одоогийн байр суурь нь инх баяр дарагдахгүй гэдэг болгоомжтой үүссэн байж болох юм а.